хай зөрчил эсвэл эдийн засгийн сонирхолтой суурьсан бүлэглэлүүдийн хооронд ихнэлээ болоодсэн зөрчлөөс Арсланын гол харал хэлж байна гэж байна. За тэгээд үндсийн зөвлөлт хороо гэж парагдсан байгууллага тэн дээр хэн олон контролтой болох бай гэдэг уралдаа явдаг. Тэр үндсийн зөвлөлт хоороо нэгдэх тул аймаг дүүргүүдийн намын найдвар байд, намын үйлдвэрлэл хайхтууд байдаг. Эндээс бол энэ Арсланын гол харал байна гэж байна. Зөвхөн хов ус төсдөр тулгуурсан бодлогод яваад байна. Тийм учраас энэ бол хохтортой бодлого алга. Арслан бол одоо 20 он гэдэг юм уу орох сонгуулиас ахуулаад бид бүх салбар дээр бодлого тодорхой хэмжиж гаргах хэрэгтэй. Хөдөө аж ахуйн салбарт ийм бодлого байдаг. Эдийн засгийн салбарт ийм юм. Эрүүл мэндийн салбарт ийм юм. Тэр нь хэн нэгэн хүн ямар хүн нэртэй хүн сайд болох үйл шалтгаалаад Арсланын бодлого гэдэг хэрэгтэй. За намын санхүүжилт гэдэг бол одоо яг энэ анхны шатны байгууллага сум дүүрэг одоо аймаг орон нутгийн бүх намын шатны байгууллагууд дээр бол санхүүжилтийн асуудал бол маш их одоо хуцаа өндөө тэр тусмаа манай Арслан бол одоо маш их том одоо шалгуур болж байдаг. Намын санхүүжилтийг ил тод нээлттэй шударга зарчмаар одоо жишээ интернетээр одоо намын санхүүжилт дэмжигчтэй ил тод байлгана гэдэг нэг мэдээлэл нөгөөс нь намын санхүүжилт одоо бас тодорхой хэмжээний зэнзүүртэй байх хэрэгтэй. Манай тийм гэдэг хүн аль компани яаж хийж болж байгаа бүх төр мэдээллүүдийг одоо нээлттэй тавьснаар одоо тэр намын дотоод одоо зохион дотоод одоо тэр хагалтай зөрчилтэй мөргөлтэй одоо чинь хоорондын үе хэмжээний байдал бол санхүүгээс бас их шалтгаалж идэх учраас тэрнээс бол ингээд өөрчилж ингээд сэргээсэн байж идэг. Өөрөөр хэлбэл зүгээр ингээд шинжлэгдсэн гэдэг нэг зүгээ цаашаа явах юм уу? Эсвэл бүх шатндаа бүгд ингээд дахиад цоо шинээр одоо ингээд шинжлэх юм. Зарчмын хувьд хоёр өөр зүйл багхгүй. Одоо байгаа 228 бол хэвээрээ хадгалагдана. Дээр нь нэмээд одоо тоогон нэмийгээд байгаа шүү дээ үндсийн зөвлөлт гаргаж шийдэх. Эмэгтэйчүүдийн каваад, ардсан залуучдын холбооны каваад, ахмадын каваад, оюутнуудын каваад, тэгээд нийгмийн ахмадын бүлэглүүд гэж байгаа. Өөрөөр хэлбэл үнэхээр мэргэжлийн холбоотуудын нийгэм эдийн засаг улс төр авч явж байгаа татвар төлөгчдийн тэр массыг цөмийг бүрдүүлж байгаа. Нөгөө талаас нийгмийн боёо бүлэглүүд одоо шилбэл эдийн хөгжлийн бэрхшээл дээр гэдгийг холбоо гэх юм. Нөгөө талаас одоо гадаад сураад төгсөөд ирсэн залуучууд энэ намар орж байгаа. Таад их баярлалаа. Ийм зөвхөн гарах цаг хугацаанд өнөг байсан юм шиг. Энэ бол аль эртэл байх хэрэгтэй байсан байна та. За тэгээд юуны манай шинжлэхийн залуучууд бас ингээд намаа телевиз явах тэмүүлж явж байгаа шинжлэх ялгаа хэлж байна. Манай хөл шинэ. За ингээд энэ дотор тодорхой бас хараад сарын жандад нэг цаасан хамгийн гол нь манай нам бол дээд доотон чаттай би гэдэг үгсээс салахгүй бол бусдын ордоор гаргахгүй би гэж байгаа юм дээр эдгээр явж байгаа. Хяналтын ерөнхий хороогийн дээрээс маш зөв байх хэрэгтэй. Маш хүчтэй. Тэнд очсон гомдол сан хэрэгжлээ яг өмнө бодит үнээр гардаг. Өөрснөө хяналтаа маш сайн тавьж чаддаг. Энэ үнэхээр дөрмийн дагуу явж байгаа, дөрмөөс явж байгаа. Өөрснөө хяндаг. Тэр юм бол маш сайн авч явахгүй болохоор ерөөсөө манай ч дотоод ардчлал нь байх ёстой хэмжээс хэтэрсэн гэж зөндөө байдаг шүү. Аймаг ямар өсөлттэй байх уу, сум ямар өсөлттэй байх уу гэдгийг бас тодорхой болох хэрэгтэй. Энд чи ер нь антисипнад явах учраас одоо манай намын үндсэн төрөмт гэсэн юуг сундын одоо аймгийн антисипны намын одоо төрөлүүд ерөөсөн товчгоо мэдэх нь одоо үзэгээ яг уу гээзээ яг ингээд түүнээс бүр ингээд нарийн детальтай ингэ байх байхгүй. Анхшны одоо сумын одоо юм ямар байх юм бэ гэдгийг баг зааж өгнө. Тэрийг бас одоо сумын одоо намын байгууллага яаж тэрнтэй бас тодорхой бас юу болоод байгаа ч байна. Тийм учраас ч бид нар бас ингээд цуглах юм чинь ингээд бууцаад мэдээлэл аваад энэ одоо намын сумын намын дараадаг гэж одоо сумынхаа намын гишүүдийн бодлогыг үзсэн гэж байж байгаа шүү дээ. Одоо үгүйдээ юмудаа сонсоод байгаа. Тийм ээ юмудаа нэг гэж ярьдаг. Тийм учраас ийм үзэл бодлого үйл ажиллагаа явуулж байгаа зөвшөөрч гэж яасан маа танаа хамаарч үзүүлдэг одоо дайрах шиг боллоо. Шуудан тийцээ бүрийн шиг олон талаатай болсон багц. Тэг яаж нэгэн дээгүүр нэгэн нэхмэл нам нэгдсэн бодлогоор одоо зангидах уу гэдэг дээр одоо та нарыг одоо сайн ажилласаа одоо яаж дэмжихээр гэж бодож байна. Тэгээд хамгийн гол юм бол хариуцлага намаас гарч ичээд те усыг бүр сонгочод чуулгандаа ирдэг хүн
сайд одоо янз бүрийн арга болцоо намаас гараагүй юм шиг ажилладаг те. Энэ хамгийн гол юм бол хариуцлага, нэгдсэн бодлого энэ доор одоо нэгтгэхийн тулд одоо хамгийн гол шийдэл шүү гэж. Ингээд залуучууд ингээд гарч ирж байгаа маа. Би арчилсан нам шинэ имиж үлдэх юм байна. Шинэ өнгө төрх үүсэх юм байна гэж ойлгож харж. Тэгэхээр тэр өнгө төрхийг үүсгэх юм төлөө өстой таны хэлдэг. Тэр фракцийн ах нарт итгэхгүй таанад итгэж байгаа шүү. Энэ дээр бат байгаа. Хэн нэгэн фракцийн бас бүлэглээ ингээ харьяалагдаад бас ингээ замын болоос битгий сайжээ. Та нарыг Монгол оронд ийм ашигтай зохиож харж байгаа шүү. За Хайртай сайн төссөн. Манай Дорноо аймагт орны боос Монгол хэлтэй болдог юмс. Энэ манай Дорноо аймагаас их бас бэлгшээж байна. Таатай ажил бас хөтөөсөө хийж байгаа. Ерөөсөө батсан бас эдгээр ингээ онцлогны сонгуульд ялагдсан гэсэн хамгийн анхаас үтний сонгуульд яг холбоо бүсээр үлдсэн.